Тэр Монгол Улсад эрхтэн шилжүүлэн суулгах энэ эмчилгээний дайрс зэрэг эдийн доллар болдог. Манай улсад тэрхэн цусрах тохиолдол нэмэгдэж, нас баралтын шалтгааны 2 дахь удаа орж байна. За өнөөдөр Монгол Улсад эрхтэн шилжүүлэн суулгах энэ эмчилгээний шин технологи нэвтрүүлсэнтэй холбогдуулаад, за энэ эмчилгээг хийлгэсэн иргэдийн дунд спортын одоо 3 дахь тоглолтыг зохион байгуулахтаар бид энэ скватерын талбад одоо хорон цуглаад байгаа. За энд бол одоо эрхтэн шилжүүлэн суулгуулсан иргэд, тэдэнд одоо амьдрал билгэсэн донорууд, за тэгээд тэрний эмчилгээнд одоо оролцож байсан одоо эмнэлгийн ажилчид, за ийм асуудлууд одоо оролцож байгаа. А ер нь бол энэ спортын 3 дахь тоглолтыг Монгол улсын ерөнхийлөгч Галтмагийн Баттулга маань ерөнхийлөгч маань ивэлтэн авч Монгол улсын эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв, улсын 1-р төв эмнэлэг, за Монголын эрхтэн шилжүүлэн суулгуулалтын холбоо, Монголын эрхтэн шилжүүлэн суулгуулалтын холбоо гэд ийм байгууллагууд одоо хамтран зохион байгуулж байгаа. Ерөнхийдөө спортын тэмцээнийг энэ улсуудын дунд зохион байгуулна гэдэг бол 1-рт эрхтэн шилжүүлэн суулгуулсан иргэд маань сэтгэл зүйн болон оюун ухааны хувьд бол бие барьдрын хувьд ердийн хүнтэй бол ав адилхан гэдгийг бол нотолж харуулах. 2-рт энэ эрхтэн шилжүүлэн суулгуулсан иргэд маань сэтгэл зүй бие барьдрын хувьд бол одоо тэдний одоо сэтгэл санааг дэмжих одоо нийгэмд одоо энэ эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээ хийлгэсэн хүн бол ердийн хүнтэй ав адилхан байдаг юм байна гэсгийг одоо ярд нийтэд сурталчлах юм давуу талдаа. За нөгөө талдаа бол энэ эрхтэн шилжүүлэн суулгах энэ хаалгаанд оролцож байгаа энэ донор болж байгаа иргэдэд маань хүнд амьдрал бэлэнснийхээ төлөө өөрийн биед бол ямар нэгэн өөрчлөлт байхгүй, бас л одоо ердийн хүнтэй ав адилхан ажил амьдралаа хийгээд явах болцоотой юм гэдгийг бас ард нийтэд хүмүүс ойлгох таман болж байгаа юм байна. За нөгөө талдаа бол манай улсын 1-р төв эмнэлгийн эмч мэргэжилтэн бидний хувьд бол энэ бол бидний баярын өдөр. Яагаад баярын өдөр гэж нэгтэр хүмүүс эцэг эхчүүд хүүхдээ гарсны дараа хэлд ороод хөлд ороод одоо сураад мэрэгжээд ингээд амьдралд одоо итгэвтэй сайхан орж байгааг аав ээж нь харахтаар бол үнэхээр тэр баяр баясгалан төрдөг. Тэр үнтэй адилхан амьдралынхаа эцсийн шатанд орсон, амьдралын одоо төгсөлийн шатанд орсон тэр хүн маань одоо Монтаа ус болж донорын одоо эрхтнийг авсныхаа үед орлог тэгээд энэ хаалгаанд ороод тэгээд одоо энэ 2-р амьдралаар амьдарч шинээр төрж байгаа гэсэн үндсэндээ. Тэгээд энэ шинээр төрж байгаа энэ үйл процесс бол 1-р нь донорууд оролцож байгаа, 2-р нь эмнэлгийн одоо эмчнэр, соёлч нар мадам эмнэлгийн мэрэгчлэн бид нар одоо оролцдог. Тэгэхээр ингээд 2-р амьдралаан одоо шинээр эхэлж байгаа хүн байна. Бидний хувьд бол яг үр хүүхдтэй байна, ав адилхан байгаа байхгүй. Тэгээд ингээд спортын тоглолтонд оролцоод ингээд нийгмийн дунд ингээд хэвэн сайхан явж байгаа нь бол харахтаар бидэнд бол үнэхээр баяр багталтай, үнэхээр сайхан байгаа байхгүй. Тийм учраас энэ бол бид баярын өдрөө гэж бодож байгаа. Тийм учраас манай эмнэлгийнхэн бүгдээрээ оролцож байгаа.